Дэлхийн урлагийн түүхэнд уран зургийг жинхэнэ ордны хэмжээнд хөгжүүлж байсан агуу зураач бол Рубенс билээ. Рубенсийн дараах үеийн ч энэ амжилтыг сулруулаагүй. Түүний авьяаслаг шав Ван Дейкийн нас часуутан Испанийн ордны зураач Веласкесийн тухай өмнөх дугаартаа бид өгүүлсэн билээ. Энэ удаа түүний зарим нэг бүтээлийн тухай, түүний амьдралын сонирхолтой хэсгүүдийн талаар үргэлжлүүлэн танилцуулахар шийдлээ. Веласкес баг залуудаа Караважог даган дуурайгчдын бүтээлүүдийг харан зүрх сэтгэл нь хөөрөн урлагийн их замд натуралист маягаар хөл тавьсан болохоор альва зүйлийг нарийн гярхай ажиглан төгс гүйцэд хийхийг эрмэлздэг байлаа. Энэ үеийн гол бүтээлийн нэгд нь Сильвиягийн ус зарагч зураг зүй ёсоор орно. Уран бүтээлийнх нь эд цэцгэлэлтийн үед суу бэлэгт Рубенсийн зөвлөсний дагуу Ромд очсон нь мөнөх Рубенс болон агуу Тицианы уран бүтээлүүдтэй танилцсанаар уран зураг бүтээх өөрийн гэсэн тогтолцоог нь бүрдүүлсэн байдаг. За 19-20 дугаар зууны их мастерууд, уран зургийн их том төлөөлөгч нар бол Диего Веласкесийн зургуудыг хөндлөж, ер нь бүх цаг үеийн зураачтаас илүү их өндөрт тавьдаг байсан нь түүний амьдралын баяр баясгалан тэр хөгжил сэнгүүнийг илүү их харж тийм сэдвээр зурдаг байсан нь бол импрессионистуудад таалагдах үндсэн шалтгаан болсон гэж үздэг. Ер нь бол ганц импрессионистууд ч биш. Ер нь сюрреализмын эцэг гэгдэг далийн хүртэл түүний натюрмортуудыг хуулбарлан зурж, түүний натюрмортуудыг илүү хөдөлгөөнд оруулж, тэгээд зохиомжуудыг авч асар олон янз бүрийн бүтээлүүд хийсэн байдг нь бол ер нь зураачдын олон төрөл жанрын зураачдыг шин төвшөнд хүргэх, шин урлагийн бүтээлүүдийг тойрох санааг бол Веласкесийн бүтээлүүд бол үндсэн тийм тулгуур нь бол үндсэн тэр санааг нь өгчээснээрээ бол үнэхээр онцлог юм. Филипп хаан Веласкесийг Неаполд байхад нь Испанид ирэхийг хүссэн тул 1651 онд Барселонагаар дамжин Испани руу буцжээ. Тэрээр олон тооны уран зураг болон 300 гаруй уран баримл цуглуулан Испанид ирээд энэ бүхнийг эмхэлж цэгцлээд эзэн хаандаа гардуулсан байна. Уран нарийн хийцтэй нүцгэн баримлууд нь Испани сүм хийдийнхний дургүйцлийг ихэд хүргэж байсан нь мэдээж. Испанид тэр үед хүний биеийг нүцгэн шалдан байдлаар зурхыг ноцтой гэм нүглийн хэмжээнд үзэж, ийм зүйл хийсэн хүн бусдыг садар самуунд уруу татсан хэрэгээр хүнд шийтгэл авдаг хатуу хөл байсаар атал. Урлагийн бүтээлийн агуу чанарт зүрх сэтгэл нь бүрэн татагдсан Веласкес дахин давтагдашгүй урлагийн бүтээлийг эх орондоо авчрах нь л өөрийнх нь хувьд ариун үүрэг гэсэн итгэл үнэмшилтэй хөтлөгдөн байлаа. Иймээс ч хууль цаазыг үл тоог агуу суут бүтээлүүдийг Испаних болгосон гавьяаг нь өнөөдөр Испани орон даяар, дэлхийд даяар магтан хүндэтгдэг билээ. Энэ хүн ганцаараа агуу бүтээл хийгээд дууссан биш. Агуу бүтээлүүдийг хайрлан, тэднийг ойлгон хүндэтгэхдээ төр засгаан хүртэл хөдөлгөж, хаана Испанид урлагийн нийгмлэг байгуулахад нөлөөлөд зогсохгүй, төрийн сан хөмөргөөс дэлхийн урлагийн бүтээлүүдийг эх орондоо авчрах нь юутай чухал болохыг ойлгуулсан хүн билээ. Энэ бүх санал санаачилгаа өөрийн биеэр хөөцөлдөн Испанийн урлаг өөрөөр хэлбэл оюун санаанд шинжилэл хийж Испани орныг бахархах зүйлээр арин болгосон их гавьяа нь одоо ч олон хүнд хүчтэй урам өгсөөр байна. Ромоос Испанид авчирсан бүтээлүүдийн дийлэнх нь хүний биеийн гайхамшгийг ёр бусын уран чадвараар гүйцэтгэсэн ажлууд байснаас гадна өөрөө ч хүний биеийн яруу тансаг хэлбэр, биеийн бүтцийн уран зохицлыг бишрэн хөндөж чаддаг хүн байсан нь толинд харж буй нүцгэн Венера зургаас нь бүрэн харж болох юм. Хөргийн уран бүтээлд оруулж ирсэн бас нэг шин юм нь юу вэ гэхээзэг тэр хөрг нь өөрөө драмалаг. Эсвэл зүгээр нэг зурулж байгаа улсууд биш. Тэр нь тодорхой үйл явдлаар болж байгаа. Тийм. Минийний хөрг гэдэг Оросны охтуудын хөрг байна. Үйл явдал. Гэхдээ үйл явдал нь яг ингээд тийм хандаж байгаа юм биш. Ерөөсөө ингээд замбраагаа хоорондоо ингэж байж байгаа байдал. Альдив Филипп хааны хөрг, Филипп хааны хиндрийн хөрг гэдэг
Дандаа анд явж байгаа. Эсвэл ундаг сундаг юмны хажуудын философи номон төвлөө зогсож байгаа ч юм уу. Тийм аа юм. За тэр хүний хөрөг хийгээд хүний одоо дотоос ертөнц гоо сарыг харуулсан бүтээл дотор бас нэг алдартай бүтээл нь бол толинд харж байгаа Венерагийн хөрөг гэж байдаг. Венера. Тэр үчи Венераг зурхтаа Венера гэж нэг сайхан эмэгтэйг зурхал байлаа. Тэгвэл энэ эмэгтэй ингээд улаан ингээд фон хөшгөний наан хар дааван дээр ингээд цагаан буудан дээр цаашаа хараад хөвтж байгаа эмэгтэй гэдэг. Ард нурууны талаас нь зурсан. Тэгээд нэг амуур хүү ингээд тойд бариад тэгээд толин ингээд сүйдгэнэ дүүрэн сүйдгэнэд байж байгаа. Энэ зурганда Веласкес хайр дурлалын бурхан амурын барьсан жижиг толинд хараад цаашаа харан хөвтөж байгаа хагас хэвтэй нүцгэн Венераг дүрсэлсэн байдаг. Энэ зургийг чухам хизээ зурж ирсэн нь тодорхойгүй бөгөөд 1647-оос 1651 оны хооронд болов уу гэж таамагладаг. Веласкес энэхүү зургаа Италид байх үедээ зурсан гэсэн таамаг байдагч чухам хаан яах гэж зурсан ямар бодол санаатайгаар нүцгэн бие зурхыг хоригдсон Испанийн хууль дүрмийг зөрчсныг урлаг бүтээгчин ирмэлзлээс өөрөөр тайлбарлах нь илүүц бизэм. Эний яг зүгээр санаа яаж олсон бол Италид явж байхдаа нэг баримл жижиг тийм хөвтөж байгаа хүний тоос баримл худалдаж авсан. Эндээсээ санаа аваад зулсан гэж нэг байдгийн билээ. Тэгээ эрэгтэй хүний баримл байсан гэж, залуу хүний баримл байсан гэж байгаа. Тэгээ тэнийг хараад үсээ ийм хөдөлгөөн бооцтой. Тэгээд Венера зурвал ямар вэ гэж. Тэгээд тэр Венерагийн нуруу өнтер бичсэн гайхамшигтай. Тэнийг хүүтэн тэг мөнгөлөг нуруу тэгээд тэр нуруун дээр бичсэн бичлэг гар морин тэгээд зарим нь ингээд цаашаага далдаа тэг чих гэдэг өс мөсийн ингээд ерөөсөө л ингээд нэг л эмхтэй л Венера гэдэг нэртэй болох нэг сайхан бүсгүй үйл хэвтэж байгаа юм байдаг. Францын хааны хатан Элизабет 1644 онд нас барсны дараа удалгүй Австрийн Марианатай гэр бүл болжээ. Марианагийн зургийг Веласкес маш олон хэм маягаар зурсан байдаг. Түүнд хааныг тойрон хүрээлэгчдийг халамжлах үүргийг хаан өөрөө олгосон бөгөөд хөлс хүч шаардлагагүйгээр энэ албан тушаалыг хаших нь зураачд тун амаргүй байлаа. Тэр үед иймэрхүү албан тушаалд зориулсан шан харамж цалин мөнгө байгаагүй нь Веласкесийг тунч хүнд байдалд оруулж байжээ. Энэ нь өөрийнх нь уран бүтээлийн ажилтай нь зөрчилдөж байсан ч сор болсон бүтээлүүдэн төрөх ажлаа хойш тавиагүй билээ. Веласкесийн алдарт бүтээлүүдийн нэг Лас Вененас буюу хүндэт бүсгүйчүүд нь 1656 онд зурагджээ. Уг зурагт шинэ хатны том охин болох Маргарет Терезаг дүрсэлсэн мэт байдаг. Гэсэн хэдий ч олон өнцгөөс энэ зургийг харахад яг хэн энэ бүтээлийн гол сэдэв болох нь тодорхойгүй байдаг. Хааны охин уу? Эсвэл зураач өөрөө юу? Хариулт нь хар ханан дөлгсөн толинд тусаж буй хатан хаанч байж магадгүй. Энэ урлагийн гайхамшигт бүтээлийн гол сэдэв нь юу болох? Мөн урган гарч ирэх олон асуултын хариуг хайсан үе үеийн урлаг судлаачдын эрэл талаар болсон. Ер нь ч энэ бүтээлийн нууцлаг агуулга хизээч ил болохгүй зэм. Энэ зураг Веласкес нас барахаасаа 4 жилийн өмнө бүтээсэн бөгөөд Бароккогийн сор бүтээлүүдийн нэг юм. Уг бүтээлийг зурагдсанаас нь хойш магтан сайшаах болсон бөгөөд Италийн орчин үеийн зураач Лука Жиалдано уг бүтээлийг уран зургийн теолог хэмээсэн бол Английн Томас Лоренс энэ зургийг урлагийн философи хэмээн хэлсэн байдаг. Эл зургийн өөр нэг тайлбар нь Испанийн эзэнт гүрний уналтыг хаан хатан хоёрын зургийг хар хананд дүрсэлсэн байдлаар илэрхийлсэн гэх. Түүнийг нас барсны дараагаар Испанийн эзэнт гүрний уналт эхэлсэн билээ. Философч Майкл Фоклото 1966 онд бичсэн Зүйсийн дэс дараалал номынхоо эхний бүлэгт тэр чигээр нь энэ зурагт наривчилсан дүн шинжилгээ хийснээ бичжээ. Тэрээр энэ зургийн маргаан үүсгэж байгаа гол шалтгаануудын олон тооны толь болон дэлгэц ашигласантай холбоотой гэж үзсэн бөгөөд зурган дээрх дотоод засал, жижиг хэрэглэлүүд болон энд тэнд дүрсэлсэн зүйлсүүд нь зургийг тойрсон маргааныг улам дэврээдгэ гэж тайлбарсан байдаг. Зохиомж нь өөрөө философи гүн ухаантай болчихсон. Одоо жишээлбэл охтууд зурулж байгаа минини гэд нэрлэдэг юм да. Одоо хааны охтууд ордон дотроо ингээд зас нартайгаа ингээд байж байгаа. Тэгээд тэрийг Веласкес өөрөө зурж байгаа.
Тэгээд цаана одоо Филипп 4-р Филипп хатантайгаа хаалганы цаанаас огтуудаа хараад байж байгаа байдаг. Толин туссан байдлаар. Тэр сонь зохиомж нь өөрөө их гайхав шүү дээ. Тэр өндөр адлал таасны доор 3-2 таас тэнийг доор огтууд. Тэгээ ханаа замбрааг нь одоо хүн ингээд туслах ингээд юм бариад байж байгаа. Хажууд нь болохоор нэг нохоон дээр нэг хүүхэд нь гიშгэлээд инээж байгаа. Velazquez өөрөө ингээд биерийн бариад зусж чад ганых нь гайхамшигтай зулсан гэж. Юус ширвэл хайчихсан байдаг. Тэгмэт хөдөлгөөн тэрнээс амьд хөдөлж яг биерийн бариад зусж байгаа юм шиг. Толин дотор ерөөсөө тэр Филипп хаан хатан хоёрыг нэг зураагүй силуэтний ингээд үл мэдэг ингээд тусгал маягаар тусхан толин чи ингээд алсын тосн хүн чи ингээд тодорхой бус тусдаг. Тэгтээ танигддаг. Тэр байдгийг ингээд зураад ингээд үлдээсэн. Тэр нь бүгд тийм амьд сая. Тэр ногоо бор ногоо тэр өнгөн дотоос тэр нэг саа торгомсог улаан тэр өнгөн дайшинз ингээд гэлтгаараа хөдлөө босоод иж байгаа. Ийм гайхамшигтай бүтээлийг хийсэн. Тэгээд тэр үч одоо хата хааны зураг хааны гэр зураг ингээд сайхан имсэг брокко стич нь ойлж хэлжсэн үү шүү дээ. Тийм агаа зурдаг бас хашир зүгээр амьдралын одоо реалист уран зургийн том маш шүү дээ. Бот амьдралын тийм маш. Тэгэд мөнөн таал маягаар зохиомжлсон. Тэр үчин баруун шин брокко стич нь ойлоо одоо Рубенс Ванде гэдэг чинь. Тэгвэл тэрнээс өөр реализм, гуманизм, хүний дотоод сэтгэлийн ертөнцийн агуу гэдэг имийг л одоо энгийн мөртлөө сайхан гаргаж ирсэн ийм зурагч байдаг. За дараагийн нэг уран бүтээлийн нэг чиглэл нь бол түүхэн сэдвтэй нэг зураг зурсан байдгийг. Брэд хотыг өгсөн нь гэдэг зураг. Нэг өсөндөө энэ зураг нь бол ялсан, ялагдаж байгаа хоёр талыг харуулсан. Одоо дайн байлдаа гэхэл одоо нэг нь ялагдаад л унт тусаад л нөгөөд морин цэрэг нэг жанжин сэлмэ далаагаад л одоо сүр хүчийг харуулаад тийм биш. Тэр ялж байгаа хоёр тэр хотынхоо дотор өгж байгаа тэр агшин зурсан. Ёсол сэтгэлийн дотор нэг нь бол ялж байгаа ч гэсэн тийм баатарлаг юм уу нэг бах тав хангасан биш. Их хүндэтгэлтэйгээр ингээд нэг нь хүндэтгэлтэйгээр нэг нь ялагдсан одоо төлхөөрөө гардуулаад нөгөөх нь инээмсэглэл төлхөөрийг аваад хэдий ялсан ч тэр цаана бас нэг хүндэтгэл байгаа. Нөгөө жанжины хүндэж байгаа. Тэгээд зохиомж нь гайхамшигтай. Жаднууд ингээд бүгд тэгших. 3 жадн ингээд хазаацсан. Тэгээд бүгд хөдөлж байгаа юм шиг. Тэгээд хоёр морь байдаг. Нэг морь цаашаагаа тооч, нэг морь наашаагаа шийдэж байгаа. Тэгээд зохиомжинд хэцүү ракус морьны тэр зохиомж нь өөрөө тийм гайхамшигтай. Тэр үеийн зохиомжууд ерөөсөө реалистически тодорхой ерөөсөө гол үйл явдал нь зохиомжийн дэвсгэр дээр голд нь одоо зохиомж төвд байна, бус тусах төрөл байна ингээд нийл тэнд нь бол тэгж яваагүй тэгж авсан боловч тэр нь нөгөө шийдэлтэй их өөрөөсөн монументал сүлэг маягаар авсан. Их өөрөөс маягаар зохиомжийн мундаг маасч. Өнгөр ийм бичил ийм зохиомжийн мундаг маасч. Ийм байсан байна. За ингэж яваад бас нэг тэр драмалог зургийн нэг том бүтээрээ нэг нь хааны осдны нэг нэхэмлийн тасаг. Одоо манайхаар хэвсэнцэл хийдэг. Хааны осдны хэвсэнцэл хийдэг тийм марцсахгүй. Урланд хэдэн эмгтээчүүд ноос энтрээ ингээд ялгаж байгаа суудаанаас цаашаа том гобли одоо хэвсэнцэл байгаа нааны 2 3 хүнс тайзан дээр зогсож байгаа. Хамгийн наанаа тэр эмгтээ гайхамшигтай хийсэн байдаг. Артлаас чих тэгээд чихний ард байгаа тэр үүдмөрөө тонгоос хүзүү тэгээд бужгаар үсэн ингээд замбраагүй ингээд тэр нэг залуу эмэгтэй ажилдаа төвс тэгээд ингээд хэвээр махруу ажил юм хийж байгаа залуу эмэгтэй гэдэг нэг гайхамшигтай биеийн сайхан тэр эмэгтэй хүний гэхдээ гоё эмэгтэй зурсан биш жирийн эмэгтэй тэгээд сайхны үндэ тэр хүзүү үл мэдэг ингээд даал дээр хажуу нүцгэн даал үл мэдэг гарсан тэгээд тэр бичлэг энэ эмэгтэй хэрэг наашаа эргээд харуул ямар эмэгтэй байхаа болж хүн бодоод хэрэг эргээд харуул энэ ямар сайхан үзэлэнтэй энгийн мөртлөө ямар эмэгтэй авах гэж хүн тэгж хармаар артлаас нь тойроод нөгөөдөөс нүүр нь хармаар тэгж санаа төрмөө тэгж гайхамшигтай битсэн. Тийм байдгийг. Түүний сүүлчийн бүтээлүүдийнх нь нэг болох Лас Хиландерас буюу Эрэгчд бүтээлээ 1657 оны үед бүтээжээ. Энэ зургийг хэрхэн тайлбарлахаас хамааран маш тансаг гар нэхээсний зузаан давуу материал эсвэл нэхмэлчний тухай ёг төвлөрийг илэрхийлсэн байдаг. Энэ бүтээл нь гэрэл, агаар, хөдөлгөөн зэргээс гадна хурц өнгөний сонголтуудаар яруу зөгцсөн байдаг. Антуан Рафаэль Менгес энэ зургийн талаар хэлэхдээ гараар бус энэ зургийг зурх оргилсон их хүслээр зурагдсан гэж
тэмдэглэсэн нь бий. Энэ зургийг Веласкесийн урлагийн их замаар 40 жил замнахдаа чимхээр цуглуулсан урлаг бүтээх их мэдлэгийнх нь илрэл болсон бүтээл гэж тодорхойлсон байдаг. Өнгөний гайхамшиг хосол. Ерөөсөө тэр Испани үндэсний өнгө зогсолж байдаг. Улаан хар цагаан Испанч өөрөө их сэтгэлийн хөдөлთა арт хүмүүс шүү дээ. Тэг чинь бүх хооронд зулдаг, цэрэлдүү зодолдоор хиймнийг одоо жадаар яадаг, тэр алдаг, хутдаг, сэлэм зүүж явдаг, сэлэмгүй хутгахгүй хүн биш болдог. Тэр нэг Испани арт хүний тэр темперамент тэр хөнгөнд нь бас сингсэн байдаг. Түүнийг уран зөгтөө бас гаргаж, Испани уран зөг гэдгийг гаргаж ирсэн. Испанийн колорит өнгө зогслыг бас гаргаж ирсэн. Энэ их агуу юм баамаа. Веласкес амьдралынхаа сүүлийн үед хийсэн хааны удмын хүүхдүүдийн хөрөг зургууд нь түүний шилдэг бүтээлүүдийн тоонд зүй ёсоор ордог. Эдгэр зургуудад нь цэнхэр даашинцтай хааны охин Маргарита, бие султай байсан хан хүү Филипп Просперагийн ганц хөрөг өнөөг хүртэл хадгалагдаж чадсан байна. Энэ зурагт залуу хан хүүгийн жаргалтай байдлыг, нохойных нь үл мэдэг дүнсгэр байдалтай чадварлаг хослуулан харуулсан байдаг. Зураач маань сүүл үеийн бүтээлүүддээ өнгийг хэрхэн амьд мөн сэтгэл хөдлөгөн байдлаар ашигласан нь дэндүү гайхалтай. Тэр мэдрэмж дотоод сэтгэлээс гарсан мэдрэмж нь өөрхийн биеэр нь дамжиж тэр өнгийг мэдээдэг яруу сайхан өнгө мэдрэмжтэйгээ уялдаж тэгээд тэр зуруулагч тэр хүний ертөнцийг өөрийнхөө харцаар мэдэж энэ бүхний хослыг тэр зургийнхаа дэлгэцээр бичиж илэрхийлж чаддаг л хүн л одоо хөргийн их маашиг ихээс биш хүний төстэй зуссан хүний маашиг гэж одоо хэлэхгүй л дээ. Одоо манайхан их гой төстэй болж гэж ярьдаг. Төстэй зурхаар хөрөг зураач болцсон юм шиг ойлгоод үгүй юм. Төстэй зурна гэдэг бол зөвхөн нэг одоо механик тийм л үйл ажиллагаа шүү дээ. Хүнийг л төстэй. Хүний ертөнцийг гаргахтаа тэр урлагийн бүтээл болж гарна гэдэг бол энэ хүн болгонд тэг заяадаг юм биш. Энэ одоо бурханднаас одоо хэсхэн хүнд тэр хүн нь өөрөө тэр өөрийн сэтгэл мэдрэмжээр юмыг мэдэж чаддаг, түүнийг илэрхийлж чаддаг, ер бусын аяас даастай хүнд заяадаг юм байна. 1660 онд Испани, Францын хооронд хилэлцээр байгуулагдаж, Мария Тереса болон 14-р Луи нар гэрэлснээр эдгээр улс орнуудын найрамдал баталгаажсан юм. Энэ түүхэн хурим Бедасо дох Фисантс хэмээх арал дээр болоход Веласкест Испанийн танхим болон ерөнхий тогтчлтын ажлыг даатгсан байна. Энэ үйл явдлын дараахан буюу 6 дугаар сарын 26-нд Веласкес Испани орондоо буцан ирсэн байдаг. 7 дугаар сарын 31-нд нас дээр гарсан их зураач халуурч эхэлсэн нь амьдралынх нь төгсгөл ойртсны тодорхой дохио байлаа. Энэ зураач бол яг нэг 60 насалсан хүн л дээ, 62 насалсан. Насны хувьд тийм. Харин зөв түүхэн авч энэ хүнийг амьдралыг судлахад өшөө их юм хийх байсан. Гэвч нөгөө хааны осны бас нэг өөрөө бас цол хэрэгэмтэй. Одоо хааны осны одоо манайхаар одоо соёл хариуцсан л одоо соёлын хүн байж. Одоо парад ёслолын хариуцсан хаана Испани хааны бигээр тэрүүн зэндааны ёслол хөлийн авалтыг хариуцсан бас тийм төшмөл маягийн тийм цол хэрэгэмтэй байсан. Энэ бол өөрт нь бас хадаа болсон гэж түүхэнд үздэг юм. Ягаад гэвэл хэрвээ Веласкес өөрөө л зураад явсан бол өшөө гайхалтай агуу бүтээлүүд хийх байжээ. Ягаад гэвэл одоо Испани гэдэг тэр үчин Европын дэлхийн том одоо колончлсон том орн байдаг шүү дээ чинь. Одоо энэ Латин Америк одоо бусад жижиг орн одоо Испани колон тэгэл өдөр шөнөгөл одоо найр тэр хийдэг байлгүй олон элчин сайд бай. Тэр болгоны зохицуулдаг зогсоо зөөг ажилтдаг юм байсан. Тэр нь бол өөрөх нөгөө уран бүтээл төөрөд бас цагийн бас авсан гэж үздэг. Ингээд Испанийн урлагийг шин төвшөнд гарган урлагаан эрхэмлэн дээдлэх нь улс орны хөгжилд юутай чухал болохыг ойлгуулсан Суут зураач Веласкес 1660 оны 8 дугаар сарын 6-нд ертөнцийн мөнх усыг үзүүлсэн билээ. Түүнийг Сан Хуан Баутиста сүмийн Хуан Салидагийн газар доорх бунханд оршуулжээ. Харамсалтай нь 1811 онд уг сүмийг Францчууд нураасан тул оршуулга нь тодорхойгүй болсон гунигтай түүхэл бидэнд үлдсэн билээ.
Альва одоо урлагийн бүтээлүүдийг судалж ажиглаж харж байхад бол тухайн цаг үедээ хүлээн зөвшөөрөгдөхөөсөө илүүтэй хэдэн жилийн дараа магадгүй бүр хэдэн зуун жилийн дараа ч гэсэн тэр үн цэн гайхамшигыг хүмүүс ойлгож олонний хүртэл болсон ийм тохиолдол олон байдаг. Веласкесийн одоо нэг зургийг одоо дэлхийн 1-р дайны үед Оросын ард түмэн өсгөлөнд нэрвэгдээд үнэхээр хүнд байдалд орохдоо орсон үедээ бол Америк нэгдсэн улсад одоо нэг зургийг худалдаж өөрийнхөө ард түмний өсгөлөнгөөс аварж ирсэн ийм одоо үн цэнтэй ийм одоо цаглашгүй одоо юм өндөр одоо тийм ачаал хүртэлтэй зургуудыг бүтээсэн. Тэгээ энийг бодоход бол одоо нэг хүний үн цэн гэдэг бол ямар одоо чухал, ямар одоо зөвлөшгүй тэр гайхамшигыг бүтээх чадвартай гэдгийг бол харж болно. Ер нь бол Веласкес хар одоо бага залуу насндаа бол одоо маш том хүсэл мөрөөдөлтэй түүнийхээ төлөө цуцалтгүй тэмцдэг ийм хүн байсан байдаг. Тэр бол одоо хаан таалагдахын тулд, хааны ордны зураач болохын тулд өөрөө одоо хүсэл зориг тавиад түүнийхээ төлөө тууштай явсны хүч одоо үр дүнд бол хааны ордны зураач үнэхээр тэр хааны ордонд бол одоо өөрийнхөө бүхэл амьдралаа одоо зориулж тэгээ тэндээсээ хангагдаж тэгээ тэнд бол ер бусын одоо гайхалтай урлагийн бүтээлүүдийг тойрох энэ мөрөөдлүүдэд үнэхээр биелүүлж чадсан ийм зураач юм аа. Диагогийн амьдарч байсан цаг үед бол хүн төрлөختнийг одоо зөв сайн зүйлс рүү төлөвшүүлэн удирдах чиглүүлж байсан одоо шашны урсгал бол католик урсгал байдаг. Тэгээд энэ урсгалын одоо яг энэ католик шашинтай гэр бүлд өсч хүмүүжсэн Диего Веласкес Библийн сэдвэр ч гэсэн цөөнгөө зураг зурсан байдаг. Ер нь бол Библийн сэдвэр зургуудыг зурхтаа бол илүү тийм амьдралтай, илүү тэр хүн ойлгох, яавал илүү сайн илүү ойлгох гэдэг талаас нэг анхаардаг байсан. Түүний одоо Марта, Майр хоёрын гэрт Иесус Христ одоо ирж очилсон гэсэн энэ зураг руу бүгдээрээ анхаарлаа хандуулъя. Энэ зургаар одоо үзэгчдэд юу хэлэх гэсэн юм бол энэ зурган дээр дүрслэгдсэн үйл явдал ийхүү өрнсөн байдаг. Тэд зам зураа нэгэн тосгоноор ороход Марта гэгч нэгэн эмэгтэй түүнийг гэртээ хүлээн авлаа. Тэр эмэгтэй Майр гэдэг охин дүүтэй бөгөөд дүүн эзний хөлд суугаад үгийг сонсож байлаа. Марта үйлчлэх ажилдаа түүрдсэн тул Есүс рүү ирж "Эзэн, дүү минь үйлчлэх ажилд намайг ганцаар орхисныг та анзаарахгүй нү? Надад тусал гэж түүнд хэлээч" гэлээ. Харин эзэн "Марта, Марта, чи мөн ч их зүйлд санаа тавьж зовх юм да. Үнэндээ ганц юм л хэрэгтэй билээ. Майр өөрөөс нь зайлуулагдшгүй сайныг ал сонгон авчээ" гэлээ. Майр болон Марта хэмээх энэ хоёр бүсгүйн талаар нэр цуутай зураачид баггүй бүтээл хийсэн байдаг. Веласкесийн цаг үед уран бүтээлийн төрөвж байсан Голландын бас нэг суут зураач Вермеер шинэ гэрээн дээр хэд хэдэн удаа дурддагддаг Марта Майр хоёрын тухай нэг ийм бүтээл төрөвсөн байдаг. Энэ зурган дээр тухайн үйл явдалд дурддагдан буй Христ Есүс Март Майр гэсэн гурван дүрд зангидан тухайн үйл явдлыг хүний оюун санаанд буутал зохиомжилсон байдаг бол энэ хоёр зураачаас нилээд түр үеийн майстер Караважо Майр Марта хоёрын арай өөр түүхийг сонгосон байдаг. Энэ зурганд дүрслэгдсэн хоёр бүсгүй ах Лазарыгаа нас барсны дараа ахыгаа хааш очсон тухай ярилцж байгаа мэт сэтгэгдэл төрөвлөдөг. Тэдний хажууханд ширээн дээр тавьсан бөмбөр төл рүү эгч дүү хоёрын анхаарал төвлөрөн байгаа нь нас барсан ахыхаа очсон газрын тухай өөрсдийн ойлголтоо нэг нэгэндээ тайлбарлан буй мэт. Зураач маань энэ толиор мөнхийн ертөнцийг илэрхийлсэн байж болох бөгөөд тэнд хайртай ах нь очсон тухай хоёр бүсгүй ярилцгаагаад ах маань ертөнцийн эзний цорын ганц хүү Христтэй найз нөхөд байсан. Түүнд итгэлээ өгсөн хинч үхэхгүй гэж Христ өөрөө ярьдаг байтал дотных нь анд байсан ах маань нас барчлаа. Тэгэхэр бидний төсөөлж ойлгож байсан үхлээс өөр үхлийн тухай Христ ярьж байсан байна гэж хоорондоо ярилцж байгаа мэт сэтгэл төрдөг. Энэ хоёр бүсгүйн Христэд итгэгч хинч мөхөхгүй гэсэн ойлголт хэрхэн өөрчлөгдсөн түүхийг Караважо бүтээлдээ тусгыг оролдохдоо нас барсан ах нь үннээсээ дахин амилсан түүхийг сонголгүй. Зөвхөн хоорондоо ярилцсан буй хэсгийг авсан нь гэр бусын гайхамшигтай түүхээс зүгтэн илүү теологийн сэдв рүү үзэгчдийг хандуулах гэжээ. Веласкесийн энэ зурган дээрх Марта Есүсийг хүндэлсэн сэтгэлээ илэрхийлэхээр хамаг сайнараа чармайн хичээх агаад энэ ажилд нь туслах ёстой дүүн зочны өмнө очин суугаад ам хамралуу нь орчхоо алдан байгаа нь эгчийн сэтгэлд ёр таалагдсангүй.
Ширээн дээр байх хоёр саримсны нэгийг хэлслээд хэрэглэхэд бэлэн болгосноор энэ хоёр бүсгүй зан чанарыг хэлэх гэсэн зураачийн шийдэл мөн бол хааш яашхан байх ганц улаан чинжүү Мартагийн сэтгэлийн гомдол гашуудлыг дүрслээ юу даа гэлтэй. Хуучирч муудсан пял тавганд хідэн загас байгаагаад хажууханд нь байх хоёр өндгөр чухам юу хэлэх гээ юм болов. Веласкесийн сонгосон зохиомжид тухайн түүхэнд дурддаггүй хоёр хүн байдаг. Зураачийн зохиол буюу тухайн түүхийг илэрхийлэхдээ нэмсэн туслах дөрүүд байлаа. Марта үйлчлэх ажилдаа түүрцсэн тул Есүс рүү ирж, "Эзэн, дүү минь үйлчлэх ажилд намайг ганцаар орхисныг та анзаарахгүй байна уу? Надад тусал" гэж түүнд хэлээч гэж хэлсэн түүхийг гэрийн үйлчлэгч бололтой хүнээр дамжуулан байгаагаар өөрчлөн дүрслээд, харин эзэн, "Марта, Марта, чи мөн ч их зүйлд санаа тавьж зовх юм да. Үнэндээ ганцхан юм л хэрэгтэй билээ. Майр өөрөөс нь зайлуулагдчихгүй сайныг ал сонгон авчээ" гэсэн хэсгийг илэрхийлэхдээ Есүс өөр нэг настай эмэгтэйгээр дамжуулан хэлж байгаагаар зурсан нь Библиэлд бичигдсэн түүхийн үннийг нилээд өөрчилсөн мэт санагддаг. Энэ дөрүүдээр зураач өөр утгыг ч илэрхийлсэн байх талтай. Майр өөрийн үйлчлэгчийн хамт Есүсийн сургаалыг шимтэн сонсгаагаад эгч Мартада туслуулахаар үйлчлүүлэгчээ явуулахгүй байгаад эгч Марта нь гомдон цухалтгаж. Гэвч энэ бүх дүрслэлүүдийг түрээ орхиод энэ түүхээр чухам юу өгүүлв гэдэг рүү анхаарлаа хандуулцгаая. Бидний амьдралд чухам юу нь чухал, чухам юу нь чухал биш вэ? Тэгвэл яагаад Марта буруудаад байна вэ? Асуудлын гол нь Марта үйлчлэлдээ түүрцэнд л байсан юм. Марта Есүсийг хайрласнаа харуулж түүний төлөө олон зүйлийг хиймээр байлаа. Мөнхийн эзний хүү гэрт нь орж ирэх юутай их зүйрлэм баяр хөөр гихч вэ. Гэр орноонд цэвэрлэх, хоол унд бэлтгээд тэр бүхнийг Есүсийн төлөө хийх нь ямар их аз жаргалтай вэ. Хамгийн гол нь ирсэн зочин юу хүсээд, юу хэлэх гээд байгааг Марта ёр анхаарсангүй. Баярлуулах гэж, хүндлэх гэж хичээн чармайснаас биш, ирсэн зочин юу хэлээд, юу хүсээд байгааг ёстой анхаарсангүй. Энэ мэд хүчин чармайлт нь нэг мэдхэд биднийг алдар хүнд, амжилт бахархалт хүргэх арга хэрэгсэл болох нь ихээр. Их амжилт нь дээрэнгүй болгож, дээрэнгүй зам маань бусдыг буруутган шүүх байдалд зугуухан хөтөлсөөр. Бид хүндэлсэн хүндээ гэрээ цэлитэл нээдэг атлаа, сэтгэл зүрхээ нээдгүй. Хүндлэн үйлчлэхээ урдл болгодог атлаа тэр чухам хинбэ гэдгийг анхаардаггүй билээ. Тэгвэл чухамдаа ертөнцийн эзний үгэл бидэнд итгэл найдвар, хүсэл мөрөөдлүүдийг өгдөг. Тэр бас бусдыгаан хайрлан энерхийг сургадаг. Түүний зааснаар амьдарцгаая. Учир нь үүнээс чухал хоол, үүнээс чухал эрдэм өөр хаанч байхгүй билээ.